Toma. Toma esa. Оо, та бичлэг хийж байгаа бөө. Тийм ээ. За за. Би гоё бичлэг хийнэ. Хүмүүс чамд яахгүй юу? Аха. Яаж тоглохыг харуулах гэж чамайг. За, тэгвэл би юу тоглох вэ? Чимээш тэ. Гомгийн дэше тоглох уу? Гомгийн дэше гэж шүү. За за за. Чи өөрийнхөө хүссэн тоглоомоо тоглоод болч. Үэн биш биш. Энэ биш юу уучлаарай. Хас чит биш уучлаарай. Уу хараад үзээ. Гэдэх ойо. Гатцно. Йоо яраг. Яа тийм гой. Тогзах тогзаа гоошо. Дара бруу хамгийн их хэсэг маш их шугамд үзээрэй. Воо. Тэсчөж. Юу? Хамгийн хамгийн дээр автосом одоо бруу Я Роман бас хийгүүлч. Бичсгэн дээр хийлтэч магадгүй. Би бичлэг гаргадаг муухай байгаа биз? Бичлэг гаргахаа аюул суу яа. Би бичлэг биш дээ. Экран гаргадаг би муухай байгаа биз? Хе-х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 е
오도 No. تقارن هو برتقال شو عم يدور بس يا ما